Эрдэнэ үйлдвэрлэлийг дэмжсэн сүүлийн 10 жилд ингээд яг эзэндээ очиж байгаагүй байсан нь тодорхой болж нийгэмд иргэдэг бүхнийх хэмжээнд хүрсэн. Энэ ил гарч байгаа нь сайн хэрэгээ. Бид энэ улсын хурлд 65 судал автсан Монгол Ардын нам гэд энийга дараад бүгдээрээ одоо өгсөн хувилдаа одоо конавтараад яваагүй. Энэ дунд ч харин зөрчилдөө мэтгэлцсэн болж иж энэ гарч ирсэн юм билээ. Энэ бол энэ улс орны эдийн засгийг дэмжихэд хамгийн гол нь иргэдээ ажилтай орлоготой болгоход төрөөс дэмжлэг үзүүлэх, санхүүгийн дэмжлэг үзүүлэх нэн хөнгөлөлттэй зүйл. Жижигхэн үйлдвэрийг үйлдвэрлэлийн сангаас олгох тэр журамд нь бол их том том одоо дүн тавьдсан байт юм байлээ. Гэтэл өнөөдөр Монголын залуучууд маань гадаад руу ажил хийх гэж тэр виз хөөцөлдөж хөрөх юм зүтгэж байгаа. Гэхдээ тэндээс тэнд очиод нэг сайхан биеийн амарыг хараад амархан орлого олж байгаа юм биш. Тухайн одоо солонгосч бай, тэр японч бай, тухайн орны иргэд нь хийхээргүй тийм хүнд хүчир ажлыг тэд нар мань хийж хамгийн гол нь Монголдо үйл ажиллагаа явуулах бичил бизнес үйлдвэр эрхлэх тэр санхүүгийн дэмжлэгтэй хуримтлалтай болохын тулд тийшээ яваад байгаа маа. Энэ журам энэ төр бол үнэхээр одоо бас амьдралд бас нийцчихгүй байгаа юм. Ер нь бол төрийн өндөр албан тушаалтны одоо эрх мэдэл нөмөр нөөлөгдөр орлоготой болсон албан тушаалтнууд бол ер нь хуваарь хөдөлмөр эрхлэгчдийг жирийн иргэдийг яаж хөдөлмөрлөж ам амьдралгаа залгуулдаг энэ зовлон бэхжилийг бол мэдэхгүй л дээ. Энэ жижигдэн үйлдвэрлэлийн санг энэ яг жижигдэн бичил бизнес эрхлэхээс нь эхлээд залуучуудаа санхүүгийн одоо энэ боломж хөрөмтлөлийн дэмжлэг болгож өгөх ийм нөхцөлийг бүрдүүлэх энэ журмыг бий болгох шаардлагатай юм байна лээ.